Хүүхэлдийн киноны галзуу адал явдал. Та хүүхэлдийн кинонд дуртай юу? Бид ч бас. Өнөөдөр бид хүүхэлдийн киноны галзуу адал явдлыг эхлүүлэх гэж байна. Бэлэн үү? Хүүхэлдийн киноны баатрууд хамгийн шилдэг нь. Тэд хөгжилтэй, галзуу, заримдаа бүр тэнэг байдаг. Тэднийг хараад инээхгүй байх аргагүй. Хүүхэлдийн киноны түүхүүд үргэлж гайхалтай байдаг. Тэд биднийг шинэ ертөнцөд авчирч бидэнд олон зүйлийг заадаг. Тэднийг үзэхэд үргэлж хөгжилтэй байдаг. Хүүхэлдийн киноны дуунууд үргэлж толгойд эргэлддэг. Тэд хөгжилтэй, хялбархан дуулахад тохиромжтой. Дуулахад бэлэн үү? Одоо хүүхэлдийн кино үзэх цаг боллоо. Хамгийн дуртай хүүхэлдийн киногоо сонгоод хөгжилтэй байгаарай. Дараагийн удаа хүртэл баяртай. Хамгийн дуртай хүүхэлдийн киноныхоо талаар сэтгэгдэл бичээрэй. Мөн бидний сувгийг дагаж илүү.